Өнөөдөр нэр дэвшигчдийн сурталчилгаа энхүү албан ёсоор эхэлж байгаатай холбоотойгоор Баянзүрх дүүргийн ардчилсан нам нэр дэвшигчдийнхээ сурталчилгааг албан ёсоор мөн эхлүүллээ. Тус дүүрэгт Монгол Улсын ерөнхий сайд Сайхан Бэлэг нэр дэвшиж байгаа юм аа. Улсын хурлын 2016 оны сонгуульд Баянзүрх дүүргийн 52 дугаар тарагт Монгол Улсын ерөнхий сайд Сайхан Бэлэг нэр дэвшиж байгаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчд урлын сонгуульд нийслэлийн засаг даргаа орлогч Ингэц Цэнгэл, эрүүл мэндийн дэд сайд асан Амар Санаа, Баянзүрх дүүргийн арчлан намын зөвлөлт хорооны гишүүн Нацаг Дорж нар нэр дэвшиж байгаа юм аа. Өнөөдөр нэр дэвшигчдийн сурчлагын албан ёсоор нэгдэж байгаатай холбоотой Баянзүрх дүүргийн арчлан нам дээрх нэр дэвшигчдийнхээ сурчлагыг албан ёсоор нэг арга хэмжээг зохион байгууллаа. Тэдний хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаа эх 4 жил өрөвч төлөх зорилготоор сонгуульд мөрийн хөтөлбөрөөр төвшүүлэн оролцож байгаа маа. Бид нар бол өнгөрсөн 4 жилд ардчилсан намын хувьд засгийн газрын үед үнэхээр хэлэх хөвтэй хийсэн ажилтаа бол орж байгаа. Энэ зүйлүүдээ бол бид нар мэдээж ярина. Ирэх 4 жилд хийхээр төлөвсөн олт маш олон ажлууд байгаа. Энэ ажлуудаа багцлаад 20 том зорилт болгоо төвшүүлж байгаа. Энэ зорилтуудаа бас өнөөдөр бид нар ярьлаа. За тэгээд хувийнхаа хувьд бол мэдээж Ардчилсан намынхаа мөрийн хөтөлбөрийг Монгол хүн 2020-ыг хэрэгжүүлэхийн төлөө бол орж байгаа. Ардчилсан намын тухайд хийсэн бүтээсэн хэлэх хөтөлбөрөөр энэ удаагийн сонгуульд оролцож байгаа гэдгийг тэрээр дурдж байсан юм. За энэ чухалаа Монгол хүн 2020 хөтөлбөрөөр үргэлжлүүлэхээр 2016 оны сонгуульд оролцож байна. Улсын хурлын 2016 оны сонгуульд ардчилсан намаас 76 нэр дэвшигч, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд 45 нэр дэвшигчтэйгээр оролцож байна.